За сайн байна уу? Англи хэлийг 1-р ангиас заах улс тухай хэвлэл мэдээлэл их хэрэгжиж байна. Тэгтээ энэ дээр хүмүүс англи хэлийг заажхдаар хүүхдүүд монгол хэлдээ бас анхаарал муудаад монгол хэлдээ муу болж магадгүй гэж яриад байгаа. Тэрнтэй бол би 1-р санал нийлэхгүй байна. Яг гэх юм бол энэ хүмүүс насанд хүрсэн хүмүүс бодохдоо англи хэлийг сурах их хүндрэлтэй ачаал цаг аавна. Хүүхдийн монгол хэл сурах цагаас аавна гэж бас ойлгоод байх шиг байна. Гэтэ энэ хүний тархичин ялангуяа жоохон хүүхдийн тархичин олон юмыг зэрэг хүлээж авах чадвартай байдаг учраас энэ дээр нэг санаа зовсны хэрэггүй болов. Бага байх тусмаа багасаа эхлэх юм бол хүн сурах нь илүү урдан. Тэгээд жишээлбэл багадан англи хэл сурталчвал тэрний чинь олон жил хэрэглэх болж штэ амьдралдаа. Гэхдээ ганц асуудал нь болохоор англи хэлийг заах тийм чадвартай багш нараа бэлдэх шаардлагатай болж байна. Яг одоогийн системээр бид нэр англи хэл гişнээ зааж байгаа гэсэн манай дунд ангийнхан тийм сайн сурахгүй байгаа гэсэн гэдгийг бол бид нар бүгд мэдж байгаа штэ. Тэгэхээр англи хэлээ заая. Гэхдээ багш нараа давхар сайн бэлдээ гэсэн нэг санаа байна. Тэгээд хэрв англи хэлдээ дунд анги хүртлээр нэлээд сайн сурчих юм бол одоо математик, физик гэдэг ер нь байгалийн шинжилгээ ухаан түүх ч гэсэн англи хэлээрээ дамжуулж одоо тэр англи хэл дээр бэлтгэгдсэн материал бол хамгийн их байгаа шүү дээ. YouTube, тэгээд видео, бичлэг янз бүрийн туршилтуудыг англи хэлээрээ дамжуулж бид нар өөрснөө болсон болоогүй заана гэж яаж яснаас хүүхдэд англи хэлийг атгуулчих юм бол тэр англи хэлээрээ дамжуулж тэр хүүхд чи өөрөө сураад явах нэг боломж нь нэмэгдэх юм болов гэсэн бодол байна. Тэгтээ англи хэл шууд зааж эхлэе гэд манай хүүхдүүд сайн сурчих нь юу бол энэ чи олон жил манай хүүхдүүд сурахчгээ бэлдэн багш нараа бэлдэн олон жил шаарддаг учраас баг багаар эхлээд явж гэсэн санаа нь бол ямар ч зүйл зөв гэж би ойлгож байна. Англи хэлийг баг ангиас нь заах нь зөв. Баярлалаа.